Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас улсын хурлд өргөн мэдүүлсэн кино урлагийг дэмжих тухай хуулийн төслийн үзэл баримтлалын талаар та бүхэн танилцуулж байна. Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт үндэсний үнэ зүйл уламжлалт өв соёлоо дээдлэж, иргэдийн соён гэгээрүүлж, соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэхийг зорилтыг төвшүүлсэ. Өөрийн орны онцлог, үндэсний түүх соёл, ёс заншлаа олон улсад сурталчилан таниулах, эх оронч үзэл, ёс суртахууны хүүхэд залуучуудад төлөвшүүлэх, соён гэгээрүүлэх, үндэсний агуулгатай соёлын бүтээлч үйлдвэрлэлийг бий болгоход кино урлагийг дэмжин хөгжүүлэх нь чухал үүрэгтэй юм аа. Манай улсад кино урлагийн салбарын эргэцүүлэн зохицуулалт нь соёлын талаар төрөөс баримтлах бодлого соёлын тухай хуулийн хүрээнд зохицуулагдж байгаа нь хурдтай өөрчлөгдөн хөгжиж байгаа орчин цагийн кино урлагийн чиг хандлагад нийцэхгүй байгаа бөгөөд уран бүтээлчдийн хэрэгцээ шаардлагыг хангасан зохицуулалт олж чадахгүй байгаа юм аа. Олон улсын туршлагаас харахад кино урлагийг төрийн дэмжлэгтэйгээр хөгжих ёстой гэж үзэж байгаа бөгөөд кино урлагийг хөгжүүлэх төрийн үйл ажиллагааны үндсэн чиглэлийг бие даасан хуулиар тодорхойлж дэмжлэг үзүүлдэг байна. Засгийн газараас санаачлан боловсруулсан хуулийн төсөл 6 бүлэг 15 зүйлтэй. Хуулийн төслийн 1-р бүлэгт хуулийн зорилт, хуулийн үйлчлэлд хамаарах этгээд нэр томьёоны тодорхойлолт, кино урлагийг дэмжих чиглэл зарчмыг тусглаа. 2-р бүлэгт кино урлагийг хөгжүүлэх талаар засгийн газар соёлын яам, соёл урлагийн агентлагаас хэрэгжүүлэх чиг үүргийг тусгасан бол 3-р бүлэгт кино урлагийн мэдээллийн сангийн зохицуултыг тусгасан болно. 4-р бүлэгт кино урлагийг хөгжүүлэхэд үзүүлэх дэмжлэг, кино төсөлд санхүүгийн дэмжлэг үзүүлэх хэлбэр, шалгуур үзүүлэлтүүдийг тогтоосон бол 5-р бүлэгт гадаадын иргэн хуулийн этгээд Монгол улсын нутаг дэвсгэрт кино зураг авалт хийх зөвшөөрлийн тухай, телевиз, кино театраар кино түгээхэд баримтлах насны ангиллын тухай, 6-р бүлэгт хуулийн хэрэгжилтэд тавих хяналт, хууль зөрчигчдэд хүлээгдэх хариуцлагын асуудлыг тусгаж оруулсан болно. Хуулийн төсөл нь кино урлагийг хөгжүүлэх, кино үйлдвэрлэх, түгээх үйл ажиллагаатай холбоотой эрхцэн үнцийг бүрдүүлж, төрөөс дэмжлэг үзүүлэх, оролцогчдын эрх үүрэгтэй холбогдсон харилцааг зохицуулах юм а. Хуулийн төслийн батлагдсанаар Монгол улс соёл ахуйг эргээр харуулсан, Монгол агуулга бүхий киног төрөөс дэмжих, кино урлагаар дамжуулан Монгол улсыг сурталчлах, Монгол киног олон улсад өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, орчин үеийн техник технологийн ололтыг нэвтрүүлэх, кино урлагийг хөгжөхөд түлхэц болно гэж үзэж байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ, уг хуулийн төсөл батлагдсанаар кино урлагаар дамжуулан дэлхийд их түүх, нүүдлийн соёл иргэншил, уламжлалт өв соёлоо таниулах, бүс нутаг олон улсын түвшинд хүрч өрсөлдөх, үндэсний кино урлагийг хөгжүүлэх шин алхам бий болгон кино үйлдвэрлэл цаашлбал Монгол хүний оюун санааны хөгжил, улсын нийгэм эдийн засгийн хөгжлийг дэмжих чухал хөшүүрэг болно гэж үзэж байна. Кино урлагийг дэмжих тухай хуулийн төслийн үзэл баримтлал, хуулийн төслийн хэлц хэсгийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Одоо